Энэ бол Тэнгэрийн гэрэл. Харагтун, мэдэгтүн, ухаарагтун. Тэнгэр, тэнгэр, тэнгэр. Монгол, Монгол, Монгол. Газар, газар, газар. Энэ бол Тэнгэрийн гэрэл. Мэдтүгэй, аюутугай, бишир түгээ. Мөнх хөх Тэнгэрийн гэрэл миний хөх Монголыг ивээж байна. Тэнгэр бөөгөөр дамжуулан түмэнд түгээн сонирдуулах нь. Өөрийн өвгөдийг өнгөрсөн гэж мартна уу? Өн ирээдүйд ирнэ гэж санасангүй юу? Эмгэд буурлуудыг ээжийгээ гэж мэдсэнгүй юу? Эргэж тойрон энхрийлэх болно гэж ухаарсангүй юу? Алтан нарыг алгаараа хаахаар оролдоно уу? Амиа ларгацаавал аврагдана гэж горьдоно уу? Мөнгөн сарыг минийх гэж өмчлөнө үү? Мөнгөтэй бол бүгд болно гэж баярхана уу? Дэлхийн эзэн өөрийгөө гэж эндүүрнэ үү? Дээр нь л суучихвал хаан гэж мөрөөднө үү? Байгалийн хуулийг балмадаар өөрчилж зүрхэлнэ үү? Бичиж солиод л болчихно гэж зөрүүдлэнэ үү? Огторгуйг огт ор үгүй гэж санав уу? Очир алмаснаас ч үнэгүй гэж сэтгэв үү? Одон гариг манд хамаагүй гэж бодно уу? Олж идэж л байвал болно гэх нь үү? Тэнгэрийн гисгэлийг тэр ч гайгүй биз гэж мунхаглана уу? Тэнгэр дээдсүүдийг тэр ч юу л бол гэж басамжлана уу? Өдрийн гэрлийг өнгөгүй гэж бодоо юу? Өөрт ашигтай ч бусдад хортойг хийж зүрхлэх нь үү? Шөнийн харанхуйг харагдахгүй гэж баясав уу? Шүлэг найргийг шүүсгүй гэж мунхраа юу? Хамаг Монголыг минь хамгаалах тэнгэргүй гэх нь үү? Харигт цайлгадаг жамыг ирэхгүй гэж итгэе юу? Хаан намайг харж ирэхгүй гэж баярлана уу? Хар бүхэн нэргэхгүй гэж амарлаа юу? Тэнгэрийн дор оршихгүй гэж тэрсэлдэх нь үү? Тэрэнгийн сүнс хамгаална гэж тэнэгтэх нь үү? Газрын дээр гишгэхгүй гэж галзуурах нь үү? Ганц амьдраад үхнэ гэж айгаа юу? Агаараар амьсгалдгаа аз гэж мэдэх үү? Алтаар солиод үзмээр байна уу? Усаар ундаалдгаа хувь гэж мэдэх үү? Уснаас урваад хармаар байна уу? Чулуу шороог хог гээд байна уу? Чулуугаа авчихаар хаана өнхөрхийг чинь харах уу? Ургамал модонд уурлаад байна уу? Урвуулаад авчихвал уу шиг зүрх чинь ургах болов уу? Нар сарыг хол гэж харна уу? Найман зүг зугтсан ч чи хаашаа зайлна вэ? Газар тэнгэрийг эзэгнэ гэж мөрөөднө үү? Галав юүлэхэд хаашаа юугаан авч явах вэ? Тэнгэрийн гэрлийг харцгаа, үзэцгээ, ухаарцгаа. Нүдээрээ харахаас нааш итгэдэггүй бол харцгаа. Чихээрээ сонсохоос нааш итгэдэггүй бол сонсоцгоо. Тал талаас нь яаж шинжлээд та харахгүй үнэнд гүйцэгдэнэ. Мэлмийтэй нь мэлмийгээрээ, мэргэлдэг нь мэргээрэн мэдэцгээ. Зуун зуунаар зүүрмэгэл мансуурж зурлгааж танихаа байсан та нар зуурдын тавилангаа таягдан хаяж зүүд нойрноос сэргэх цаг чинь болжээ. Тэнгэрийн гэрлийн ивээх цаг нь хязгаартай. Тэнгэрийн үрсээ ухаанаараа ялгартал харах хугацаатай. Тэнгэр удганаас үнэн үг сонсон ухаажин тэнгэрлээ тэнгэрийн зарлигт нийцүүл. Удам судраа хайж мэдэцгээ. Урдах амьдралаа ухаарж бодоцгоо. Өнгөрсөнгөө сөхөн харцгаа. Өнөөгөө бодож сэхээрцгээ. Өн мөнхөд итгэж гэгээрцгээ. Өнгө мөнгөнд хууртахаа боль. Өлмийд чинь нүх ухагсдыг харцгаа. Өвгөдийг чинь өслөн алсан ухаарцгаа. Өөрийг чинь өчиггүй боомилж байгааг мэдэцгээ. Өөр хойч үрсийг чинь өмчийн боол болгох санааг таньцгаа. Буруу бүхэн хийсний чинь төлөө, буруу бүхэн өөгшүүлсний чинь төлөө, буруу бүхэн дуугүй байсны чинь төлөө, буруу бүхэн дагасны чинь төлөө бултаар нь бут нэрхэхээр тэнгэрийн гэрэл ирчгээд тэнхээрч ухаажих замыг чинь заагаад. Тэнгэр улаа чилчээрээ тэр чигт нь зарлуулж байгааг анхаар. Товлсон хоног дуусч тэсвэр тэвчээр нь барагдмагц ухаарч уярч ойлгож хичээсэн аврагдан харааж зүхэж худал яригсад нь бүгд өртөх болно. Төрийн сонгуул хүртэл хугацааг түмэн буман олондоо өгсөн анхааруулж байна. Тэнгэрийг ойлгон тэнгэрийнхэн болох хүртэл, тэнгэрт захирагдан тоглоомон болох хүртэл тэнгэрийн гэрэл та нарыг гадаа ч гэрт ч хүн чиний биед хүчит туяагаан тусган хохимоо толгой дэх бодлыг чинь уншин хоног төөрвөлөх агшинг чинь ажиглан хөнөөл их аянга буулгахаар харна. Хөх Монголыг минь аврах уу алах уу гэх хойтон жилийн төрийн сонгуулийг өөдөөс чинь өөрийн нүдээрээ, үлмийгөөс чинь эрлэгийн сүнсүүд, хажууд чинь хаан Чингис би, хананд чинь хатад сонсон дээрээс тэнгэр, доороос газар, дэргэдээс ховчууд сонсон хэн юу хор сэдэх бодохыг амьсгалах агаараар чинь, уух ундаар чинь, идэх хүнсээр чинь, дотор чинь ороод дөггийг чинь тухлаад авсанг сонордуулж байна. Хөх монголчууд өөрсдийн эцэгтэй. Хөх монголчууд өөрсдийн эхтэй. Хөх монголчууд өөрсдийн тэнгэртэй. Хөх монголчууд өөрсдийн заяатайг тэнгэрийн гэрэл сануулан тэртээх дээрээс мэндчилсэнг тэнгэр удга минь та нарт тэр чигт нь үзүүлэх болно. Миний хөх монголчуудын босоо заяаг боомлох гэсэн хөх чинь өнгөрсөө. Миний хөх монголчуудын босоо тавиланг худалдаж авах зол чинь дутнаа. Толгойтой бүхэн болоцгоо. Том жижиг чинь хамаагүй. Тэнгэрийн дор мөнхөд орших гэвэл тэнгэрийн гэрлийг ойлгоцгоо. Сүүлчийн боломж, сүүлчийн ухаарал, сүүлчийн сануулга, сүүлчийн зөвшөөрөл. Сүэрхүү, мандан бадрал уу, устгал уу, урагшлах хөгжил үү? Түүнийг монголчууд өөрсдөө сонгоно. Тэнгэр тэднийг харж байна. Тэнгэрийн гэрэлд бурхан минь гэж бүү дууд. Тэнгэрийн гэрэлд зөвхөн сайн сайхан л бодоцгоо. Тэнгэрийн гэрэлд өвөг дээдсээ хайрлацгаа. Тэнгэрийн гэрэлд тэнгэр заяа хайрласан таларх. Тэнгэрийн гэрэлд тэртээх түүхээ мэдэж ав. Тэнгэрийн гэрэлд хөх Монголын сайхан ирээдүйг гуйцгаа. Тэнгэрийн гэрэлд нэгдэн цугларж, Тэнгэрийн гэрэлд хүстээ шивнэ. Тэнгэрийн гэрэлд зөв сүсэглэн, Тэнгэрийн гэрэлд зөв амьдарцгаа. Тэнгэрийн гэрэлд худал бүү ярь. Тэнгэрийн гэрэлд хулгай бүү хий. Тэнгэрийн гэрэлд хайрыг мэдэрч, Тэнгэрийн гэрэлд орчлон хайрлацгаа. Тэнгэрийн гэрэл биеэр чинь гүйж байгаад итэг. Тэнгэрийн гэрэл бодлыг чинь уншдагт итэг. Тэнгэрийн гэрэл чи зөв хүн бол ивээнэ. Тэнгэрийн гэрэл чи буруу хүн бол устгана. Мөнх тэнгэрийн хувь заяагаа өөрөө өөрөө хариуцсан, мөнх тэнгэрийн хувь хишгээ хамтаараа хамгаалан, мөнх тэнгэрийн хувь тавилангаараа төрөө өөрсдөө мандуул. Эзэн юмаа мэдэж, эргэн усаан хашдаг. Тэнгэрт тэрслээд тийрэм бологчид тэнгэрийн гисгэлээс нуугдах газаргүй. Тэнгэр, тэнгэр, тэнгэр. Монгол, Монгол, Монгол. Газар, газар, газар.